Мэтгэлцэн гэрийн голд асаасан галдурлсан таснас хийн гал голомтын зүүн талд гүнгурваа мэд суух лувсан лам шар дээлээ нямбаалан эвхэж зандан модон шоголтой хуучин судар дэлгэн завлан сум. Харин баруун талд ангийн ус арсны утаа хээрийн зэрлэг өв санхлуулсан чонбо суухажээ. Тэдний дунд нэг жаалхуу халуундаан дэмэрэн тарчилж явдана. Лувсан лам нүдэн анаад намуухан эмнэлээр ном уншиж эхлэв. Тэрээр хөөрөө биш харин хүүгийн дотоод руу өнгөх мэд гарна. Энэ хүү өвлийн үрийнхээ ирэхээр зовж байна хэмээн тэрээр шивнэлээ. Түүний оюун санаа би хэмээх хоосон төсөөллөөр бүрхэгджээ. Би түүний сүнс зөв зам мөрийг олоосаа гэж залбирч байна. Энэ төрөлдөөж бай, эрх төрөлдөөж бай. Зовлонгийн зүуднээс сэрх болтугай. Энэ халуурал нь ердөөл халуун далаа дахь өчүүхэн долгион төдий юм. Тэрээр жижиг мөнгөн хонхыг зөөлөн цохив. Дин хонхны дуу тунгалаг алс холоос сонсогдох шиг байлаа. Чонбо хайрга бутлах мэд чангаар хөхөрлөө. Тэр нүдэн аних биш, харин ч нүдний цэцгийн хагартал том нэв. Далаа живж байгаа хүнд тэр далаач нь хоосон санагдахгүй болов ламтан мэн хэмээн чонбо хөржгнүүллээ. Тэрээр аянган сагуулсан хус модоор сэлсэн хэнгэргээ шүүрэн авав. Харн хон сүнс хүүгийн сүудрийг зуучсан байна. Хүү чиний буян хэрэггүй. Харин хавцалд нуугдсан сүнсийг нь чирч гаргаж ирэх л хэрэгтэй байна. Тэрээр хэнгэргээ дэлдэв. Бум. Лувсан ламын аягтай цаа чичирхийлэн долгиотно. Чи зөвхөн сүудрээр тоглож байна гэж лам намдуухан дуугаар хэлв. Чи өнөөдөр түүнийг ангаасан ч тэр хизээ нэгэн цагт өгөх болно. Чи ердөөл эвдэрсэн тоглоомыг засч байна. Харин түүнд тоглоомоо тавьж явуулж сургал тэр хизээч дахин гунахгүй. Харин чи бол яасан ч үхэх юм чин гэд цэцгээ услагаас татгалзаж байгаа цэцэрлэгч юм гэж буу гал руу дөхөж суугаад сөргүүлв. Би амьд бүхэнд үйлчилдэг. Би үлсгэлэн хүүдэн бас зүрхний цогцолтод үйлчилдэг. Хэр би тэр хар нохойг хөөж явуулахгүй бол энэ хүү чиний тэр хоосон чанарыг сурах хүртлэн амьд байж чадахгүй. Хүү гэнэт чангаар ууллаа. Лам хүүгийн оюун санааг амар амгалан руу хөтлөхөөр эрхэндэн гар хүрв. Бөө харин харанхуй таймдаадгаар арих ташууран шүүрэн авлаа. Нэг нь ертөнцөөс гарах замыг хан одын зүг ширтэж, нөгөө нь ертөнцөд үлдэх замыг хан шороо руу ширтэж байлаа.